Мөрдөн монголчуудын мөнгөхийн амгшил Адмагнэ. За Монгол төрийн наадамд аав хүү, ах хүүс одоо 9 бүлэг мөрөд түлгэж арилсан тохиолдол нь тийм олон нэгдүг гişээ. Гэхдээ түүний нэг тохиолдол нь одоо таны танаа гэж танаа одны хүн байгаа. Юу ч юм одоо удам сэтрийнхаа нэрийг үүсгэж Монгол төрийн шигчсэн нэг төгсчтэй хамаас баяр үргэ. Баярлалаа хэлж хэлээс олцох уу? За баярлалаа. За миний аав Дуламсар гэж хүн. Ардын өвсгөлийн 50 жилийн ойд мормод орж исэн бол миний төрсөн ах Дуламсрынгийн бүрвсрэн 80 жилийн ойд мормод орж би одоо ингээд Монгол төрийнхөө наадмынхаа 100 жилийн ойд мормод орох босгон дээр Монгол улсын алдарт ууяч химэх эрхэм цал хүртсэнд баяртай байна. Аав нь морь харагдуулж байсан. Дүрүүлгэж харагдуулж байсан. Ах тэгээ та ингээд мормод орох бол төрөө харь хүртсэн. Тий. Тий. Тэгээд сүүлийн үед яг бас алтан дууртын буян гэвэж нутаг орон уул ус буян заяа төвшиж төрөөхөө наадам сайхан наадчээ. Би одоо Монгол төрөөхөө наадам тасралтгүй 38 жил мор мордуулсан байх юм. Нэг мэтгэл хугацаа тийм. Тэгээд ямар тэрийг хүн заавал мордуулгий шаардж байгаа ш. Тэгтэл би бол тасрахгүй мордуулж ийсэн. Тэгээд тэрэндээ жоохон баяртай л явдгий. Одоо өвдөлтийн хамар одоо тэр эрдэн ухааныг өглөн авчт морь төрийн ярих үе удмаар шандан суралцаж хамгийн гол нь одоо төрдөө тэрийг өнлүүлж чадсан дагнадаа би хэн баярлалтай байсан баг тийм ээ. Тийм байна тийм. Тий. Одоо тэгээ миний төрсөн ахыг хөөхд баттулах бас морь яад ингээд. Одоо гарын дөрөвдүг удам руугаа ч орох юм уу? Тиймэрхүү л бөөгнөл явцгаа чинь. Тэр савсрахын хувьд бол одоо тооны одоо чанар гэдэг зүйл дээр ингээд Монгол улсын алдар Таны хувьд бол нэгэн дэлгэр болсон байна. Тэглээ сайхан. Төрөөхөө наадамд сүүлийн хэдэн жил шүү. Тий, их сайхан олон аяр төрөө хүртсэн. За, тэгээ энэ байр хэмжээд бас таныг одоо баярлуулсан олон сайхан хүмүүсийн эцдүүдэд зарим нэг хүмүүс талархалтай шүүж бас болно. Аа, тэглээ баха. За. За, би Скватер аймгийн Скватер сум, Өдөрханга амгалан нартаа Мөнхан сум, Бурууж агсныхаа гэр бүл ур хүүхдүүдэд Скватер Эрдэнэ цагааны эзэн мөхийн мөх Эрдэнэ Батчаргал нартаа хурдан үлэг заяасан хурдан үлэг эзнээ хайж байдаг гэж хурдан үлэг эзнээ баясгаж их өндөрт өргөмжлөж явдаг гэдэг үний юм байна. Тэгээ би ярэ туулаа тэр нөхдүүдтэй баяр хүргэе да. Тэгээ ташрамд хэлэхэд нийт арангачуудаа түүний дундаас Аранга аймгийн хотнотчуудаа Улаанбаатар хот 21-р хороо Барцзанчуудаа 100 жилийн ойн баярын минь төргий 100 жилийн ойд уйсан мор болгоно хурдан байг хөөхд болгоно цовоо сэргэлэн байг гэж юу ёо. За тэр бол цаахан уншилтгүй баярлалаа. За баярлалаа.